Үзэгч тахын дарам дөргийн манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Улсын хурлын гишүүн Ойрд нь оролцож байна. Тань дарам мэдэргээ. За, дарам мэдэргээ. Тэгэхээр та бүхэн ярилцлага бас одоо та бүхний Сухатрын талба дээр барьсан энэ одоо 30 гаруй гэрүүдийн нэгнээс нь үргэлжлүүлж байна. За, нэр бүхий одоо 5 гишүүн болвол энэ манай дэглэмийн эсрэг тэмцлийг хийж, за 2 удаа бол бас олон нийтийг хамруулсан юм сэргүүлсэн жагсаалыг зохион байгууллаа. За, өнөөдөр бас энэ төв талба дээр гэр барьчихсан. За, энд бол иргэд бас сэргүүлсэн илэрхийлж гарын үсгийг ерөнхийдөө зурсан ийм одоо үйл ажиллагаа болж байна л та. Тэгэхээр ямар ч үсэн ерөнхийлөгч бол ерөнхийлөгч өргөн барьсан хууль бол батлагдсан. За, энэ 7 өдрийн баасан гарагаас хууль бол хэрэгжиж эхэлнэ гэж байгаа. За, энэ хууль хэрэгжиж эхлэх та бүхний тавьж байгаа энэ шаардлага биелэх өөрөглөх нь бол улсын хурлын дарга их бол гэдэг хүн огцрох юм боломж юм байна. Ер нь яг уу одоо манайхаас өөр улсд бол энэ чинь аль дээр огцорсон багш бий хэлээд байгаа 48 цаг болно. Хэрвээ Японд юм уу Солонгост одоо юу гэдгийг төрийн албыг арилжих юм сэдэлт улсын хурлын дарга нь орцсон бол. Дээрэс нь одоо парламентын 40 гишүүн нь те чинь одоо 50-аас дээш шүү дээ. Ажиллахгүй ээ одоо тантай гэж хэлсэн байхад ингээл байгаад байдаг. За, тэгэд бүтэн 40 хоног одоо Монголын парламент гацж байгаа те. За, тэгэл нэг л үндэслэл ярьсан. Ийм хууль байхгүй байна л гэдэг. Тэгэд хууль нь батлагдсан. Одоо тэгээд яг юу болохыг бас хэлж мэдэхгүй л байна. Тэ мэ? Аа, би үл яг хуулийн дагуу асуудал шийдэгдэх байхаа л гэж бодож байгаа. Байхаа гэдэг би ингэж хийж шít. Тэгэхээр яг уу ягаад тэгэхээр би ч одоо 4 сараас ахвуулаад ажилтай тэмцэх гадрын одоо гадаанаас эхлээл энэ асуудлыг яриад хууль хяналтын байгууллагууд, үндсэн хуулийн цэц, за улсын их хурлын тамгын газар, байнгын хороотын удирдлагууд хэрхэн одоо энэ хүнийг ингээд нөгөө нэг системээр ингээд хамгаалж авахыг, хэрхэн хуулийг булзааруулан тайлбарлаж чаддгийг одоо нүдэрээ ингээд харж исэн болохоор чи их хурлын гишүүн ингэж мэдрэгдэж байгаа зү шүү дээ. Тэгэхээр энэ иргэдтэйл энэ аимшигтай зүйл хэвгүй юу ер нь бол. Тэгээ 27-8 одоо бичиг авч одоо ээлжид бас чуулган, нийтийн сонсгол, за бүтэл прокурорын одоо тийм ээ одоо бас мэдээлэл гэл ийм зүйлүүдийг хийжсэн юм. Би бол одоо бүтэн итгэхгүй байгаа. Огцрон гэдэг. Тий, огцрон гэдэг та. Зүгээр яг уу 40 коноп бол хүрнэ. Тийм ээ. А, бид нэр 5-р өдрийн өглөө 9 цагт өргөн барина. За, өргөн бариа 5-р өдрөө одоо төрийн байгуултын байнгын ороо хуралдуулахыг шаардна. Тим гормын санал гаргах, санал хураална. За, тэгээд төрийн байгуултын байнгын орооны дараа чуулганаар одоо нууцаар санал хураалтлах байхаа гэж бодож байгаа. Тэгэл яг уу тэгээд юу болох хариулагч батж шээ, тийм ээ. Тим учраас би нөгөө анхаарлаа битгий сарниулаарэ, тийм ээ. А, аль үжийн одоо ингээд нөгөө их хурлын дарга огцорцсон. За, дараагийнх нь хүмүүс өдр яригадаад өдр байгаа. Энэ их тийм амар зүйл бас болохгүй байхаа гэж зөвөр миний хувьд бодож байгаа. Гэхдээ яг уу зөвөр өнөөдрийн хүртэл ямар нэгэн байдлаар одоо хууль батлагдах процессд бол тэг бас юм байхгүй. Энийг бол бас хэлэх хэрэгтэй. Тэр яг багч гэсэн бас итгэл төрсэн. А, тэр ч удаараа би бас өрөөнд нь босон зүйл дээр одоо уучлахгүйсэн байгаа. Энэ бол бас улс төрийн соёл гэж бас бодож байгаа. А, төрийн байгуулалтын байнгын хорооны саналууд дандаа 100% явсан. Тэгвэл өөрсдөө дэмжиж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо чуулганы санал хураалтчихсан бас 100% явах байх гэж бас найдаж байгаа. Тэ. Гэтэл тэгэл нүдэн дээр юу болох бүгдээрээ та бүхний өмнө ил байх юм чинь. Тэгэл хөөгөө сурвалжлаа. Тэ. Уучлахгүйсэн гэснээс Улсын хурлын даргаын өрөөнд яг юу болсон? Та бүхэн бас нөгөө хүмүүсийн олон нийтийн ард түмний одоо энэ эсэргүүцэж байгаа шаардлагыг хүргэж хурлын даргад өгөх гэж одоо бас өрөөнд нь орсон. Тэгээд энэ үеэр хурлын дарга руу дайрсан гэдэг ийм мэдээллийг бас тухайн үед нь тамгын газрын дарга нийжсэн л даа. Яг нь ер нь бол тэр өдөр их хурлын даргын өрөөнд очно гэдэг тийм ямар ч төлөвлөгөө байхгүй жагсаал болжсэн. А, нэг үгэрлэл жагсаал дээр бид нар өмнөх шаардлагынхаа хариуг одоо авъя гэж жагсаагүй шүү дээ. Шууд огцрол гэж ингэж жагсан. За, гэтэл яасан бэ гэхээр гинт одоо аюур сайхан гишүүнтэй тамгын газраас холбогдоод 4 гишүүн болон 5 гишүүн болон тийм ээ нэгний нэгэн байгууллагын төлөөллийг одоо ордонд ирэхийг урьж гэнэ гэсэн ийм одоо яриа олсон байхгүй. Тэгээ яасан бэ гэхээр жагсаал яг ингээд одоо тархын өмнө тийм ээ гэрээ аваад тарна, а, тэгээ суулт хийнэ гэдэг ийм зүйл болоод байж тал гинт ордон руу дуудангууд хүмүүс яасан бэ гэхээр огцрох хөдөлөө өгөх гэж байгаа мэнэ гэд бүгд ойлгоцсон. За, бид ч бас ер нь тийм байдалтай аваадаа одоо батмөх дарга шиг цан гаргах нь гэдэг ингээд ийм хүлээлттэй оц. Тэгээ очиод орсон чинь яасан бэ гэхээр өмнөх жагсаал дээр одоо бидний тийм ээ 12 сарын 27-ны өдрийн жагсаал дээр бидний тавьсан одоо шаардлагын хариуг юм тайлбарлсан юм тайлбар хийсэн. За, одоо энэ стратеги орд газруудад орсон нь одоо миний хувьд тутлаа 49-р их хурлын дарга ийм байр суурь гаргаж ирсэн гэдэг.
Тэгээ яг тэр нэг гадаах нөхцөл байдал инх бол даргын тухайн үеийн нэг өөрөө тэр өрөөнд доторх одоо мэдэрч байгаа нөхцөл байдал хоёрын нэг ингээд маш том юм хүлээлтийн зөрүү үүссэн. Тэгээ яг бидний хувьд бол хамт одоо очио та энийг өөрөө тайлбарл эсвэл та тамгийн газрынхаа дараа цолмон явуулж одоо энэ тайлбарыг өгөхгүй л бид нэр очиод одоо юу гэдэг нь огторсонгүй. За тэгээд инх бол дараа одоо энэ бүх зүйлийг хийгээгүүгээр тайлбарлахлаар энийг одоо ч удаа иргэд хүлээж авахгүй магадгүй юм замраагүй байдлаар орж магадгүй. Тэгвэл та яах гэж дууцсан бэ гэдэг ийм асуудал үүссэн байхгүй. Тэгээ яг тэнцээ бас жоохон үйл айлгуулцах байдлууд бол гарсан. За иргэний нийгмийн байгууллагын бас одоо зарим нэг хүмүүс ерхэд та бас ингэж иргэдэд хүндлэхгүй байж болохгүй гадаа талбай дээр хасах 30 хэмээ хүүтэнд ийм олон хүн байж хахад та ийм зүйл хэлхийн төлөө бидний дуудаж бас ингэж үл хөдлөж болохгүй. Өмнө нь та бас бидний шаардлагыг хүлээж аваагүй гэсэн. За тэрэн дээр бас одоо манай төрийн тусгайгийнхан эднэр бас одоо ийм зүйл хийж болохгүй малахгүй гэсэн ийм одоо нөхцөл байдлууд бол үүссэн. За тэгээ яг тэрэн дээр одоо үндсэндээ яг гадаах нөхцөл байдлыг одоо бас мэдрүүлж инх бол дарга бас жоохон бодоосаа тийм ээ гадаа ямар одоо тийм хүнд нөхцөл байдал үүсчихэд байгааг бас ойлгоосаа гэдэг агуулга зөвөр миний би тэгвэл одоо тийм ээ чирч харгана гэж өмнө одоо бацаандан гүшүүн бид хэлжсэнтэй адилхан тэгвэл одоо хамт гарах хэрэгтэй болох нь өштэй гэдэг л тийм л зүйл байна. Тэр нэг тийм сүртэй зүйл биш. Гэхдээ яг мэдээж тэр одоо үйлдэлийнхээ төлөө тийм ээ төрийн байгуулалтын байнгын хорооны эрсийг одоо бойкотлогоохын төлөө би очих гэсэн байхгүй. Яг л энэ хол дараа өөрөө орж ирэхгүй бол төрийн байгуулалтын байнгын хорооны эрс хүрэхгүй. Тэгэхээр тэр хүмүүс өөрөө бас орж ирж эрс хүргэснэ нь тийм ээ. А бас чинь бас тэр чинь тэр хүнээс гарч байгаа буулт байхгүй да. Тийм ээ. А тэгэхээр би бас одоо буулт гэж өрөөнд нь басан тэр зүйлд тэр гүлдэлтэй бас одоо очихгүй яа гэдэг нь бол тэр тэрнээс би чийлээд өнөөдрийг хүртэл хийсэн одоо үйл хэрэг маань буруучд гэх юм уу тийм байдлаар бол уучлалт бас гойсон зүйл бол бас биш ээ гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Ер нь бол яг түр энийг ингээд дараа нь мушгиж гойлох юм янз бүрийн оролдлогууд их гарсан л да. Тэгэхдээ яг түр энийг бол тэгэл олон нийт ойлгож байгаа гэж одоо би нэг тийм тайлбар хийгээч гоо. Ер нь бол зүгээр олон нийтийн энэ чагсаалт цуглаан энэ бол одоо нэг таван гишүүнийг дэмжиж байгаа зүйл биш ээ гэдгийг л ойлгоосаа гэж би бодод байгаа. Эсвэл энэ зөвхөн инх бол гэдэг хүний эсэргүүцэж ингэж цуглаад байгаа юм шиг. Энэ чинь 27 жилийн туршид нөгөө нэг энэ одоо шүүх хууль хяналтын байгууллагад бохимдж байгаа нөгөө тэр бохимдол нь одоо тесрэхэд төхөөд ингэж хоригдлогдож байгаа хэлбэр өгөхгүй юу. А баялаг орд газруудтай холбоотой энэ зүйл шударга биш явж байгааг 27 жил хараад бохимдж байгаа одоо гомдж байгаа юм хэлбэр өгөхгүй юу. Тэгээ яадсан бэ гэхээр хоёр намд ээлж саналаа өгөөд өөрчлөлтнө гэж найдаад байдаг. Гэтэл хоёр нам нь ингэж дээгүүрээ одоо ингэж те энэ стратеги орд газруудаа тойрсон юм одоо мафизм байгийн бүлгэлэл үүсцэн байна. А тэгэд энэ одоо ингээд систем нь бодиттой ажиллаад байна гэдгийг Монгол улсын ерхий сайд байсан хүн, хувийн хөвшөлт одоо 8 жил ажиллаж байсан гам болд гэж залуу. Эдгээр энэ бүх зүйл хилээд за энэ дээр нь одоо арчсан хувьсгалын өдөртөгч элбүүдэрж оролцсон байна гэхэлэр хүмүүс ер нь гомдохгүй байх юм бид юм. Тэр энэ бүх зүйлийн ийм төвчээр алдсан одоо хүлээлтийн тесрэлт цуглал ирт. За тэгэхээр эн чинь бол өвөл ингэж байгаа зүйл миний бодлоор бол хавар ч юм уу одоо 3 дахь чагсаал эдэр болов энэ бол үндсэндээ одоо хувьсгал болох тал руу бодиттоор явна гэсэн. Тэгэхээр яг хувьсгал болох ийм нөхцөл байдал бүрдэнэ гэдэг бол одоо сайн муу хоёр талтай. Бүх одоо ийм хувьсгалт өөрчлөлт одоо сайн зүйлийг авцраагүй. Энэ бол түүхэн үнэн. Гэхдээ ийм өөрчлөлтүүд яаж гардаг вэ гэхээр дандаа нөгөө нэг олон нийтийн үйлчлэлийг энэ долгионыг буруу ойлгосон харлагын хүмүүсээс болдог байхгүй юу? Чид л одоо энэ ч ингээ хүмүүс ирэхэд энийг аюурд гэдэг хөө хүн одоо хинтээгээс баахан хүмүүс автгаж ягсаагаад байна аа. Ингээд хараад байдаг. За өвлийн хувцс өмсөн учраас талбай дээр хүмүүс олоо харагдсан байдгүй дээ гэж ингээд бодоод байдаг тий. Тэгээ яг хөөхлөө нөгөө тэрийг яриад талаар хүмүүс нь бохимддаг. За тэгээ ялангуяа манай хууль хяналтын байгууллага юм байна. Дарга битгий санаа зовоо. Бид нэг автомат тоологч тавьсан юм аа. Цөхөөл хүмээс. Тэгэхээр яг үгээр нөгөөх нь одоо бүтэр бухимдал нь дахиад нэмэгдээд энэ чинь одоо бүр ингээд дэлхийд даяар бухимдал болсон шүү дээ хоёр дахь чагсаал дээр. Дэлхийд даяар маш олон одоо улсад одоо ингээд энэ тиймээ чагсаалт нэгдэж байгаагаа ингээд илэрхийлсэн. Яагаад биднийг ойлгохгүй байгаа юм бэ гэж бухимдаад байгаа шүү тэр хүмүүс чинь. За гэтэл яасан бэ гэхээр дахиад тийм зүйл болсон. Ахтайхан тэр өдөр одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөмж гараад бас ингээд энх бол дараа гарын үсэг зурсан гэдэг бол энэ бол одоо органик гэж ярьдаг шүү тийм ээ. А ямар нэгэн зохион байгуулалттай биш энэ бол ерөөсөн Монголын ард түмний нийтлэг юм одоо бохимдлын үйлдэл явж байна гэдгийг ойлгосон баг. За ордон дотор ч гэсэн хүмүүс бол бас энийг ойлгосон баг. За энийг ойлгож ихэн гэдэг бол энэ хариу үйлдэлд ордон дотроо одоо хариу үйлдэл үзүүлэх хэрэгтэй гэсэн үг. За энэ юу вэ гэхээр энэ одоо яриад байгаа байлгийн сангийн тухай хууль. Нэг өөрлөл улсын
зардлаар тийм ээ социализмын үед мөнгөний гаргаад гаргацсан ордыг яхалаараа нэг гэр юу лааваад байгаа юм бэ? Тэгээ яхалаараа чилэл тэр нь одоо татварт татвараач бүрэн төлдгөө сангийн аан болон тийм ээ татвар нийгмийн даталт хүнээ байршуулчаад а тэгээд ерөөс нь ямар ч тийм одоо монголчуудад нэлцсэн юм байхгүй нэг хэсэг нь байжаад байгаа юм байх гэдэгтэй л бохомдоод байгаа чинь аргагүй шүү дээ үнцэн хуйлаач бодсон. Тэгээд энэ нийгэмч нэг хэвээрээ өөрчлөлтөхгүй байгаад байна. Улсынхын төсөвөнд 5 их найд одоо 10 их найд болоод байна гэдэг. Гэтэл ягаад иргэдийн амьдрал сайжрахгүй байгаа юм бэ? Энэ зүйлийн дунд энэ одоо жишээл дундчтанд байгаа энэ хүзүүвч буюу авилгалын тогтолцоо байгаад байна гэдгийг л хүмүүс яриад бохомдоод байгаа шүү дээ. Яг эдийн засгийн онлын хувьд тамилж чадахгүй ч гэсэн ямар нэгэн байдлаар энэ чинь шударга биш зүйл байна гэдэгт л бохомдож байгаа үйлдэл одоо яг ингээд тулган ус нийлж байгаа юм шиг нэгдэж байгаа байхгүй даа. А тэр нь яг магадгүй ч парламент дотроос бид уриалсан илүү хурдлуусан байхыг үүс харахгүй болохоос биш бидний нэг дэмжээл одоо ирцэн итэр гэж бид нар бас ингээд нэг дүрдээ итгэж болохгүй байхгүй. Энэ л зүгээр л ийм 27 жилийн шударга биш энэ тогтолцоо хууль хяналтын байгууллага шударга бос шүүх энэ авилгалт идэгдсэн энэ илсэн цаг зогсоход өгч байгааг нь л илэрлэл. Энийг л ойлгоос л гэж боддог. Мэдээж одоо яг хөө инх бол гэдэг хүн огцрол юу болох вэ? Огцрохгүй бол яах вэ гэдэг ийм асуудлууд мэдээж яригдах байх. За огцрохгүй байх ийм нөхцөл боломж юу нь бас харагдаад байна гэж ойлгоод байна. Ягаад тэгэхээр та бүхэн бас одоо ийм амархан биш ээ энэ бол гэдэг. Магадгүй одоо нөгөө ерхийлэгч хууль ингээ хэрэгжилэнгүүт цэцрүү очинч гэдэг юм уу. Ингээд бас асуудал үүсэх үедээ гэдэг. Дараа дараагийнхаа энэ одоо асуудал үүсэх юм бол та бүхэн одоо энэ зүйлүүдийг яаж харж байгаа? Яаж тухай бүрд нь аргач байгаа? Яг ер нь манахаас өөр нийгэмд ээлж басч болон зарлан хуралдуулах ийм одоо гишүүд тийм ээ бүрийн эрхийг хадаагүй өчөөд байхад ээлж басч болон зарлан хуралдуулахгүйгээр ээлж чуулганы руу орчоод тэгээд тэрийг үнцэн хуулийн цэцэд өгөхлөөр гарын үсэг алга болсон байна гэдэг тайлбар хийгээд чинь ерөөсөө энэ дэлхийд болохгүй зүйл гэхгүй даа чинь. Тэгвэл тэр үед яагаад авсан гэдэг асуудал байхгүй гарын үсэг дутуу байсан бол гарын үсэг дутуу байна гэд туцаачч болно шүү дээ тэр өдрөө. Болоод байгаа юм шиг болохгүй юм шиг явж явжсэн гинт ээлж чуулган ихэсний дараа гинт гарын үсэг дутуу байсан. А тийм тайлбар. Тийм тайлбар хийсэн байхгүй. Яагаад гарын үсэг дутуу байд ингээд тэгээд дөрөв хүний гарын үсэг дутуу байна. Гэт тэгээд тэр дөрөв гишүүнээс нь одоо би чирэл энэ бичгийн дээр гарын үсэг зурсан гэдэг одоо албан бланкын дээр бичгийг нь аваад дахин явуулж байгаа. Тэгсэн чи яаж байх вэ гэсэн гарын үсэг дутуу байсан гэдгээр одоо энэ хэрэг хэрэгсэхгүй болгож байгаа байхгүй. Хоёрдугаар тэгвэл ерхийлэгч бас шаардсан. Тэр ерхийлэгч одоо бас явуух гээд байгаа юм. Бас энэ ч айгүй сонирм байхгүй юу? Яагаад л ерхийлэгч юм уу их хурлын одоо тийм ээ 3-1 шаардсанаар ээлжид бас чуулган хуралдуулна гэж байгаа байхгүй юу? Хуралдуулна гэдэг чинь заавал гэсэн үг шүү дээ. Хуралдуулж болно. Хуралдуулахгүй ч байж болно гэдэг юм үнцэн хуулийн дээрээс байх. Тэр энэ маш ойлгомжтой. Чи нэг өгүүлбэр байхгүй юу? Тэгэд энэ нэг өгүүлбэрийг тайлбарлах үнцэн хуулийн дүгнэлт гаргахын тулд 30 хоног хэрэгтэй гэдэг. А тэгээ 30 хоногаас сайн сунгаж байгаа юм. Одоо дараа 60 хоног хэрэгтэй гэх юм л дээ. Тэгвэл чинээс зүгээр маш ойлгомжтой энэ хүмүүс субъектив хандж байна л гэсэн. Нэг үрлэл яг хуу энх бол дараг одоо ер гэдэг хүнийг томилсон. Гэхдээ зүгээр одоо ер гэдэг энэ одоо уваагүй ус төрчд бол би үнэхээр гомдож байгаа байхгүй юу. Яг тэр эн чинь одоо совдгоон эн чинь хуулийн манай томчуудын ажилчилсан одоо хинч халтшгүй байсан байхгүй юу. Ер нь үнцэн хуулийн тэтрүү ус төрчд юу ч ярьж чаддгүй байсан шүү дээ. Яг тэр шудраг гэдэгт нэгтдэг байсан байхгүй юу бүгдээр. Үнцэн хуулийн цэцгийн шийдвэрийн тэр хөктөнгөр байдаг гэдэг чинь бол тэр шүү дээ. Гэтэл ийм байдлаар энэ үнцэн хуулийн цэцгэдэг энэ одоо гой тийм ээ эрхэмдээд ясвартхууныг ингэж одоо зөвхөн инх болт гэдэг нэгхэн найздаа зориулаад худалдана гэдэг бол арай л жоохон тийм уваагүй. Тэгэхээр бид нар одоо арга буюу хэрвээ энэ асуудлыг одоо үнцэн хуулийн цэцтэй гаргах юм бол одоо үнцэн хуулийн цэцгийн дарагтай асуудал ярина гэж бодож байгаа. Магадгүй 3 дахь чагсаалыг бол одоо бид нар тэнд хийх байх. Чи улаан цам ингэж бас болохгүй шүү дээ. Чи хууль хяналтын байгууллагуудыг тэр чигтэн. Тэ. Тэгээд задглаад үнцэн хуулийн цэцэг үлдээлтэл гэж байхгүй юу? Би за бусдын дүүрч. Одоо тэр тэргүү нийгэм мэдэх байхгүй юу? Шүүх шударга биш гэдгийг мэднэ. Хууль хяналтын байгууллагууд яаж одоо чилвэл тийм ээ ялгаатай ханддаг вэ гэдгийг мэднэ. Цэц нь үлдсэн байсан байхгүй юу? Тэгээд энэ байгууллага гадглаад ингээд нэг хэвээр нь чи ингээд нэг тийм одоо гөнгөрөөтэй бурхан шиг байж байгаа л да энэ чинь. Монголын бүх хүмүүс ингэж эвдээд яах юм бэ гэдэг юм. Тэгэхээр ийм зүйл болохгүй байх гэж найдаж байгаа. А гэхдээ болов энэ туйлын гонгтой зүйл бас болно. А гэхдээ болох магадлал байгаа. Тийм л за тэгвэл инх болд гэдэг хүн огцорчих юм бол юу өршлөгдөх вэ? Яг инх болд гэдэг хүн огцорхлоор шинэ их хурлын дарга томилогдож таарна. За шинэ их хурлын дарга бол одоо яг сонгогдตก спикер байх магадлал их өндөр гэсэн. Нэг үрлэл их хурлын дарга гэдэг институт биш. Улсын их хурлын хамгийн газар нэг хүнд биш 76 гишүүнд үйлчлэх. Энэ яг сонгогдตก туураа явна гэсэн. Хөөлөрөө тийм боломжтой юм уу?
그리고 호일라 배가 갖고 있다. 이니게 이게 고유일지 막 거예요. 어떠들 어떠요? 이 만화 이 호일링 담은 것들을 들어서 이걸 듣듯 군일 아프라도 갖고요. 그래서 비슷한 도치를 담아야 군데 배 갖고. 어떤 날 다른 돌아간 군지는 애틀한 만다트 다 갖고 있다. 팀에. 아 두뇌 성급성. 그래서 이걸 따라 거유 만다트 때 산도 듣듯. 대. 아 어유르트 니그 만다트니 산도 듣듯 듣긴 배 갖고 있다. 어떤 날. 이렇게 들고 뭘 호일링 두고 적투득지. 이렇게 틀 어떤 거가 야옥 배. 이 호일 가짜긴 봤으니. сайн чандрын тэр байж магадгүй ч удаа. Нэг үгэрлэл их хурлын гүшүүд юу хэлцүүлэхүү гэдгийг л нөгөө календарийнхаа дараалал юм ачаал бүтлэгээ дагуул хийнү гэхээс биш. Их хурлын дараа гэдэг хүн тэрийг нотлох боломж авах болох. Тэгэхээр бид нар чийлэл одоо юу гэдэг байлгийн сангийн тухай хуулийг оруулна. За, стратегийн орд газруудаар гарсан одоо энэ дуулийн төлөвлөлттэй холбоотой асуудал дээр ямар одоо чийлэл хуулийн гацаа үүсэт байгаа гэдэг хуулийн төслүүдийг оруулна. Авлигын эсрэг хуулийн дээр А бид нар нэмэлт өөрчлөлт оруулна. Нэг үрлэл шүглэл үлээгчд болон одоо энэ гам болттой ажилхан ч юм уу тийм ээ ийм залуучууд гарч ирээд мэдээлэл өгөөд авлигыг бодиттой баримтаагаар илчлэх юм бол энэ асуудлыг одоо хууль өршөөдөг байх. Энэ хуулийн төслийг бид нэрээ дөрвөн барина. За зөвлөгийн хэрэг болон за бусад энэ одоо хөгжлийн банк үнд тодорчлох хөтөлбөр гээд улсын их хурлаас гараад тэгээд дарагдсан ийм олон асуудал байгаа байхгүй юу? Энэ бүхтүүд явах хаал гэж харж байгаа. Тэгэхээр байвал их том ахиц гарах болов уу гэж нэгдүгээр бодож байна. За хоёрдугаар нь яг За мэдээж одоо нэг хүн бол таарна тэр тийм ээ одоо юу гэдэг тэр 76 хүн дотроос л нэг нь болно. Гэхдээ нийгмийн уур амьсгал энэ хүлээлтийг мэдэрч ирэх биш одоо үүнийг дэмжих хүн гарах ёстой гэж бодож байгаа. Энийг бол бид нэр одоо намын удирдлагуудад бол шаардлага хургуулж шахна. А гэхдээ ямар нэгэн байдлаар жагсаалт цуглаанд оролцсон ч юм уу энэ хүмүүсээс бол алхам тушаалд очиж болохгүй гэж тэр энэ бол миний хувьд зарчмын байр суурь барьж бодож байгаа. А бидний хувьд бол яг хөглэр төлөөлөх үргийг л гүйтдэх хэвээр. Төлөөлөх үргийг гүйтдгээд яг иргэдийнхээ одоо энэ ихтгэл нэмэгдэлт хүлээлтийг мохорлохын төлөө тэр томлогдсон одоо Монгол улсын ерхийлэгч, тийм ээ сонгогдсон ерхийлэгч ерхий сайд их хурлын дарга гэдэг гурван хүнийг л шахах хэрэгтэй байхгүй юу? Тэгээд энэ гурван хүнд хугацаатай шаардлага өгөөл одоо энэ стратегийн орд газруудаа зэгцлэх хэвээр, тийм ээ. Гэхдээ хуулийн хүрээнд Одоо энэ хууль хяналтын байгууллагатайгаа холбоотой байгаа энэ асуудлуудыг зөвлөх хэрэгтэй. Айл болохоор улс төрөөс одоо ангид байлгах хэрэгтэй. Хууль хяналтын байгууллагууд өөрсөндөө гарсан авлигын хэрэгийг шалгадаг ийм одоо хяналтын систем бас бий болох хэрэгтэй. Ингэж ч хин хин нь алдаа гарах юм бол асуудал ордог гэдэг одоо чекин баланс гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Хүн бүхэн хариуцлага хүлээдэг байх ардчлалын тогтолцооны соёл руу алхах хэрэгтэй. Тийм учраас энийг бол одоо ингээд цаг хугацааас харуулгах. Тэгэхээр их олон үр дагаврын ихний хуудас бас ирэх болов уу гэж зүгээр миний хувьд бол найдаж байгаа юм. Хэрвээ ингэж болохгүй бол тэгээд яг үнээсээ одоо их хурлд тарах тал руу явах. Ер нь бол яг таны хэлснээс ойлгоход хууль хяналтын байгууллагын удирдлагууд ер нь бүгд бараг шахуу солигдно гэж ойлголоо. Яг тэгэхээр өнөөдөр инхвал гэдэг хүн огцорлоо гэхэд та бүхний хилээд байгаа энэ манан бүлэг гэдэг чинь өөрөө энэ хууль шүүхийн байгууллага бол одоо гар хөлөө ингэж оруулчихсан байна. Ер нь бол ингэж нэг том систем болсон байна гэж яриад байгаа. Тэгэхээр Энэ байгууллагын удирдлагууд солигдчихэж, энэ хууль хяналтын байгууллагууд өөрсдөө шударга ажилтдаг болчихэж, жинхэнэ утгаараа та бүхний зорилго хүлэн гэж байна. Яг нь ер нь бол хууль хяналтын байгууллагын одоо удирдлагууд ч юм уу заавал одоо солигдох тухайн асуудал бол одоо нэг тийм чухал биш гэж би бодож байна. Тэр хүмүүс зүгээр ажиллаа хараад бишээр л ихсдэх байхгүй. Магдгүй ч л энэ хуульд гэдэг хүн одоо саад болоод байдаг гэсэн мэт магдгүй. За энэ бол яг хөөтэй ордон дотор л энэ нотлоготой асуудал байхгүй да. Яг одоо тэр бүхэн одоо ингээд өрөөнд болсон уулзалтуудыг ч юм уу одоо өмнө нь жилэл Эрдэнтений 49-ийн үед ордоо хэн орж ирээд юу гэдээ дарамтлаж байсан гэдгээ энийг ярихлаар бас яг өнөөдрийн хувьд бол жоохон цаг юм биш. Яг одоо өнөөдөр бид нэг асуудлаа л ярих хэрэгтэй. Нэг олон юм руу ороод хэрэггүй. Хазвар хууль хяналтын байгууллагууд одоо яг дөрлөгчтэй адилхан ийм илэрхий авлигын хэрэгт оролцсон ч юм уу. Инх бол гүшүүний яриад байгаа тэр нүүрсний мөрөгдөх тэр үнэхээр одоо тэг дунд чатны прокурорууд оролцсон үнэн бол хэрвээ ингэж нотлогдвол энэ бол туйлын ноцтой зүйлхгүй манах шүүхцгэл нь өөрөө одоо авилгалд идэгдэнэ гэдэг л тийм ээ авилгалтай тэмцэх газар өөрөө авилгалд идэгдэнэ гэдэг үг чинь яаж удрагс тогтх юм бэ тийм ээ тэгэхээр тэгш хандхыг шаардна зүв байна одоо ч л жидүү өдр гэдэг энэ дээр бол айгүй хурдтай ажиллаж штэ тэгвэл болж байна яг энтэй адилхан тэгвэл яг Эрдэнтений 49-ийн тэр кейс дээр яагаад ингэж ажиллаж чадахгүй байгаа юм бэ гэдгийг л эргэж сонирхоод байгаа штэ Тийм ээ ямар нэгэн байдлаар одоо зээл авах асуудал дээр авилгал албан тушаалаа уруулан ашигласан гэж байгаа. За тэгвэл стратегийн энэ орд газруудыг авцсан улсын хөрлөнг шүүд яах вэ? Тэгэхээр энэ жишээлбэл авилгал албан тушаалаа одоо ашигласан асуудал болохгүй юу? Тийм ээ. За жишээлбэл одоо ингээд элбэгт орчтой холбоотой одоо энэ нөгөө нэг бүлгэлээ чинь одоо эдэд гэд нэрлэгдэх шүү дээ. Бадамжуунаа холбогч нь байсан.
баяр байсан, сайхан бэлэг байсан, баяр цогт байсан, тийм ээ. За одоо ингээд энэ Эрдэнтийн 49-той холбоотой тэр компани удирдлагууд байсан. За одоо энэ 100-х мөхтэй холбоотой бас одоо жишээлбэл энэ томоохон компаниудын удирдлагууд байсан гэдэг ингээд яригдаад байдаг шв. Энд тэрүүгээ яагаад халтахгүй байгаа юм тэгвэл гэдэг л асуудал ихгүй. А тэрнээс биш одоо жишээлбэл юу гэдэг хин нэгнийг хаацаалж өмгөөлөх ч юм уу тийм зүйл байхгүй. Зүгээр яг яагаад их шантахгүй эдрийг л тойроод байгаа юм бол ер нь хөл хэлтэй байгаа. Тэгэхээр яг тэгшин хандхыг шаардна. А үнэхээр тэгшин хандвал тэгээ ажиллаа хийгэлтэй. Тэр заавал одоо жишээлбэл нэг тийм чинь за заавал сэснэр ажил сайжрна гэсэн үг биш. А үнэхээр жишээлбэл тэр хүн томилсон эзэндээ ингээд одоо үйлчлээд байвал солиосоор харахгүй шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс өөрсдөө энэ итгэл үнэмшлээ сонсоосаа гэж бодож байгаа байхгүй бай. А ер нь бол яг зүгээр төрийн одоо альт систем бай өөрийнхөө томилсон системд үйлчлэх ёстой бишлтэй хөл хэлтэй байгуулгад төсөлт хүчинч бай. А тэр хүн сайн хүн байж болно. Хин нэг хүн томилж таарна шүү дээ. Элбэг дөрж гэдэг хүн томилсон байж болно. Их болт гэдэг хүн тэр томилгоонд оролцсон гэдэг одоо өөрөө бас ярьдаг л та. Одоо өөр ингээ хүлэмж хэрэгдэж байгаа шүү дээ. Намайг шүхтж байгаа шүү дээ. Тэрийг нь ярьсны төлөө. Одоо тэр бичлгүүдийг нь би сайхан эвлүүлсэн байгаа. Тэгээд намайг олохгүй байх нэтэр эдгээ яриад байх гэсэн дээ. Над чиг олох юм магадaltaа Монгол байхгүй бах те. Тэгэхээр яг их болт арга одоо бас үлдсэн шүүх рүүгээ битгий ингээ ороо. Одоо яах нь вэ те. Тэгээд үнэхээр маргамаар байгаа л одоо би бас энэ мөчөд их болт аргыг мэтгэлцэн дуудаж байна. Тэр нөгөө нэг намайг шүүхт өгсөн асуудлаар нэг үрлэл таныг хууль хяналтын байгууллагад оролцоо оролцоогүй гэдэг асуудлаар намайг ингээ шүүхт өгөөд байгаа шүү дээ. Тэгвэл би үндсний төлөөд дээр мэтгэлцэн дуудаж байна. Тийм ээ. Хамт тэгээд одоо битээр бас Нямбатар гүшүүнтэй уулзаж ярилцсан өөрийнх нь ярьсан зүйлүүд байгаа. Намын баг хурал дээр байгаа өөрийнх нь одоо ярьсан тэр бичлгүүдийг би бас авсан байгаа. Тэгвэл тэр бичлэгээ сайхан үзүүлээд одоо өөрөө ичихгүй бол би ичихгүй шүү дээ. Аль бисаа мэтгэлцэн дуудаж байна. Заавал одоо энэ дээр нэг хөрхий шүүгчтэйг татаж оруулаад тэгээд л одоо хойноос нь бас одоо ингэж энэ чинь болно шүү дээ. Одоо бүх байгууллагыг ингэж өөрийнхөө одоо утсан күгэлтэй болгож бас болохгүй шүү дээ, тий. Адаглаад тэр шүүх үнцөө үлэн төгөөрөө үлдээчихлээ. Тэгэхээр одоо ийм байдлаар одоо ингэж бас яагаад хэрэггүй дээ. Тэгээд шаардлагатай бол одоо үнэхээр тэрийг нээлттэй ярих нь чухал гэж бодоод байгаа бол би бас өнөөдөр аль биесэр тийм ээ одоо үндсний телевизэн мэтгэлцээнд дэнх бол дараагийг дуудаж байна. Тийм ээ. А тэгээд яри тэг олон нийт шүүг. Тэг тэрэн дээр би буруу зүйл болсон бол би үед уучлахгүй чадах сэтгэлийн тэнхээтэй хүн гэдэг харуулсан шүү дээ. А харин одоо юу гэдгийг энэ асуудлыг одоо гаргаж тавиад зунжингаа одоо намарчингаа өвлчөнгөө юм болж байна л та одоо миний хувьд. Яг хуу тууштай байж бас нэг ингээд нэг асуудал ч гэсэн ингээд ярьцаад орхидог гэдэг ийм имиж дандаа ус төрчдөг зүйлсэн байсан болохоор энийг ингээд үнэн мөнийг нь олъё гэж бас бодсон. За ингээд эвлүүлэг биш гэдэг нь одоо ингээд ойлгомжтой бол эвлүүлэг хаагдсан байсан шүү дээ. Та нар бүгдээрээ л мэдчихсэн. Ингээд яваад л эвлүүлэг биш болчихсон юм байна. За одоо хууль хяналтын байгууллагад би огт нөлөөлж байгаагүй гэж чинь. За тэгвэл болж байна. Одоо үнэхээр тэр мэтгэлцээнд удаад энийг ингээд мухарлаад явъя гэвэл надад ч гэсэн бас баримтууд байгаа. Энэ асуудлыг нэг ингээд гаргаад явах бас тийм боломжууд бол бас байна. А тэгээд одоо миний бодлоор бол ингээд юу яах хэв ч тоол гэж бас зүгээр урайлахыг хүсэж байна. Тэгээд би уучлах гоочод ахч одоо инх бол даргуул нуучлах гоочч хэв ч тоххой. Тэмээ тэр эвлүүлэг биш ээ. Тэр 60 тэрбумын бичлэгэнд одоо орсон юм аа. Гэхдээ яг одоо ийм улс төрийн намуудын санхүүжилт янз бүрийн л юмнууд яригддаг тийм ээ. Өнөөдөр ийм одоо бохир систем дунд байна. Энийг цаашдаа засах хэрэгтэй. Дараа үеийн залуучууд маань ийм зүйл битгий хийгэрээ. Яг одоо энэ л одоо бас Монголын улс төрийн амьдрал сургамжтай зүйл боллоо. Миний ч амьдрал бас сургамжтай зүйл боллоо. Би бол одоо энийг 100% хариуцлага хүлээх зүйл мөн гэж бас бодож байна. А гэтэл тэр одоо үнэхээр жишээлбэл тэр 60 тэрбумын систем ажилласан үгүй бол хууль хяналтын байгууллага тогтооно гэж хэлчмээр байгаа хэвгүй юу? Тэгэхгүй тэгээд нөгөө нэг үгэндээ бантаал одоо ч гэсэн бас тэр нөгөө хуулийн дагуу огцрохгүй гэсэн үгэндээ бантаад ахчих байгаа. Тэгээд заавал өөртөө зориулж одоо өршөөлийн хууль гаргаж огцрох юм нөхцөлөд л үүсгэн гэхлээр бас л хэтэрхий жоохон эргэлжлээ юм л да. Яг үндэ эн чин яг манайхан их тийм өөж ухаантай хүлээцтэй нөгөө нэг ялж байгаа Сталин хүүд 5 морь ялагдаж байгаа Гитлер хүүд 2 морь гэдэг шиг ингэж хандаж чаддаг учраас л манай Монголд ингэж байгаа болохоос шээ. Одоо чинь яг тэр Япон Солонгос тийм одоо Азийн чиглэл яриад байгаа шүү дээ. Аль үеийн өндгөр шидвүүлээд орох гарах газраа болоод эх орноосоо дайжих ийм төвшөнд очисон ийм одоо ёс зүгөө хүлдэл واخгүй даавал нэ. Энийг одоо тэгээд ингэж ойлгохгүй заавал чагсаалцлан болгож ийж ийм л зүйл болох юм да. Тэг яг зүгээр миний хувьд юу ч болсон бай. Энэ бол өөрөө улс төрт их том сануулга болж байна гэж миний хувьд бодож байгаа юм. Гүрийгээд гэж болдгоо мэн. Хууль хяналтын байгууллагыг аваад хууль гэж харж болдгоо мэн. А томилсон хүнээ үнэнч байлгах одоо тэр үрүүлхийс лоялти буюу ёс зүг үнэнч байдлыг
шаардсан гэсэн ард түмэн нэгэнтээ ингээд ойлгоод давалгаалаад эхлүүл тэдгэрэн ч хамгаалж чаддгүй мэнэ гэдгийг одоо ирэх биш. Манай одоо энэ авилгалд идэгдсэн энэ системийг байгуулагчд өөрсдөө харж байгаа бах. Жохон айцтай болж байгаа гэж бас бодож байгаа. Тэгэхээр цаашдаа жохон тийм ясуутай жохон тийм одоо уваагүй уус төрөө багсгаж жохон бас хуулийн хүрээнд жохон бас шунлаа татаж ингэж байхгүй бол та нар маа нэг өдөр одоо шонд өлөгдөж тийм ээ. Шоронд орох ийм одоо зүйлийг шаардах энэ иргэний хүчтэй хяналттай нийгэмтэй болж байгаа шүү л гэдгийг би бас хэлхийг хүсэж байна. За таны хувьд их хурлын дагыг бол мэтгэлцсэн дуудчихна гэдгээ одоо анхудаа хэлж байна. Одоо анхудаа хэлж байна тийм ээ. 60 тэрбумын хэрэгэр үү эсвэл өөр магадгүй бусад гүйгүй 60 тэрбумын хэрэг чинь одоо ингээд ойлгомжтой болсон шүү дээ. Тэн дээр одоо нэг мэтгэлцээ тах юм байхгүй. Яг нь шаардлагатай гэвэл тэр төрийн байгуулалтын байнгын орооны хурлаа хийнэ үү. За тэрийг би бас удирдах болно. Тэр чинь ер нь Ягад би нөгөө миний нүдрөөр харж байгаа Монгол улсын төрийн талбай, Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын төрийн сүлтний өмнө үнэн хэл гэж хэлээрэй гэсэн бэ гэхээр тэр чинь нийтийн сонсголт гэж эхэлдэг байхгүй та. Нөгөө дэлхийн нөгөө нэг босод нийтийн сонсголт чинь тийм үгээр эхэлдэг байхгүй юу? Тэгэхээр би бас л тэр адилхан асуулт асууна. Тэгээ одоо эвлүүлэг биш ээ гэж хэлэх юм уу, эвлүүлэг гэх юм уу харъя. Тэгээ нийтийн сонсголт хийхэд би бэлэн байна. За хоёрдоор та яг намайг нөгөө шүүхт өгчөд байгаа асуудал чинь хууль хяналтын байгууллагад одоо энх болд оролцдог гэдэг нь худлаа. Сингапурт одоо бадамж унааг явуулж тийм ээ батлаг ерхийлэгчийг одоо авцрах юм уу ийм асуудал болоогүй. За тэрний дотор бол одоо өөр хүмүүс байсан гэдэг агуулгаар өгсөн байлаа шүү дээ. За тэр өдрөл яг хуу гэрчтэй хэрвээ өнөхөр өөрөө хүсэж байгаа бол би ч одоо ер нь бол бас ч гэж нэг хүн чанар гаргаад нөхрийн одоо бас ярьсан маш олон юмний одоо зүгээр л нэг жижигхэн хэсгийг нь дурдсан дэрхгүй. За тэгвэл одоо тэгээд би мэтгэлцэн дуудаж байна гэлээд шүү дээ. Намаг шүүхт өгч чахаар тэгээ намаг одоо хайж яах гэдэг шоу удаж чахаар тэ а зүгээр мэтгэлцээ. За тэгээ тийж байгаа бүх юмыг телевизийн камерын өмнө хамт ярья. Би бүгдийг баримттай ярья. Ирэх болов. Гэхдээ тэгээ шүүхт өгөөд байгаа юм чинь өөртөө ихтгэлтэй байвал ирэх байлгүй дээ. А ирэх ихтгэлгүй бол ингэж хаваа удаад хэрэггүй шүү дээ. Бас тийм ээ. Ирэхгүй бол магадгүй бүлээн зөвшөөрч. Тэгэл олон нийт тэгэл харна шин чинь ер нь ахтай бүх юм одоо чийлэл хартаа нэг шүүхтээ нэг хүн томилчаад за тэрэндээ энэ нөхрийг ингэж саа дугаа олгоч гэдэг юм. Эсвэл нэг томилсон нэг хүнээрээ мэдээл хийлгээд энийг буруутай гэж зарлцгаа гэдэг юм чинь ингээд нөгөө нэг юм одоо нөгөө хүмүүс энэ улс төрийн нэмийг мэддэг болчиход байгаа байхгүй. Яагаад гэж хит их ашигласаар байгаа. Тийм ээ хит их нөгөө нэг одоо ч л хаврын чуулган болоод нэг чухал асуудал болох лайрал хөл хэмтэй байгаад нэг мэддэл болдог. Яг засгийн газар огцрох болох лайрал нэг мэддэл, яг ерөөсөө томилж болох лайрал нэг мэддэл, яг их хурлын дараа одоо ингээд тогтоолын төсөл өргөн барих гэхэл яг нэг одоо акт яг чагсаал болох өдөр давхцаалныг акт гэхэл чинь энэ нөгөө нэг хууль хяналтын байгууллага хараат бус биш байна гэдэг харчаад байна шүү дээ энэ чинь Монголын ард юм. Тэгэхээр одоо тэгээд жишээлээ шүүхт өгөөл нөгөө шүүхэн намайг дуудаад тэнгүүтээ за хоёр дэж одоо манай энх болд гэдэг хүнийг одоо битгий ингэдэ за юу гэдэг тэнгүүт би өмнөх шиг за ахаа гэдэг дугаа олцдог нийгэм чинь өөр болчихсон шүү дээ энэ чинь нөгөө нэг тэр вирус ойлгохгүй. Тэг үнэхээр ихтэлтэй байгаа бол тэгээ өөрийгөө нотолчиход наа гэж үнэхээр бодож байгаа бол тийм ээ. Одоо тэгээд хурцрээ сайхан нүрэлж байгаа мэтгэлцээ. Талгийн шүүхтэр нь ер нь очтэр мэдүүлэг янзрын. Өгсөн шүү дээ. Тэгээд тийч нь л одоо тэгэл өөрөө л намайг олохгүй байх гээл ингээл яваад байгаа хэрэгсэн ш. Тэгээд их бол дараач хань өөрөө л олохгүй байх гэсэн чинь өчтөр бичиг өгөхөд хүртэл байхгүй лээ. За гэхдээ яг вэ? Ийм зүгээр одоо тулаг тавьсан маргаа яг вэ? Тэгээд шийдэгдэх байх. А зүгээр яг вэ? Ер нь бол нийгмийн соёл их өөр болж байна. Энд бол би зүгээр туйлын баяртай байгаа. А зүгээр анх одоо энийг тэр Эрдэнэтийн 49-той холбоотой тэр асуудлыг зөвхөн одоо нэмдэрч байгаа битээр хоёулаа ингээд ярьж явах үеийг бас та нар санаж байгаа. За тэр үед бол үнэхээр бас хэцүү байсан шүү. Энийг бол би зүгээр бас ингээд хэлэх ёстой л да. За одоо л яг энэ нөхцөлөд л энэ ямар систем яаж явсны гэдэг олон нийт нэгэнтээ ингээд ойлгоцсон үед яг үндэ энэ чи ойрдонтой ойрдонгүй ингээд явах байхгүй юу? Ер нь бол ард түмний хяналтад очлаа. Өөр нэг зүйлийг би зүгээр бас одоо баярлалаа гэж бас хэлэх хэвээр. Нөгөө талаараа би их баярлж байгаа. Ер нь бол ингээд нөгөө ард түмний цагаан цаас дүгнэлтгүй. За тэгээд ард түмэн зохион байгуулалтанд орж чадахгүй. За бид нэр ингээд хууль хяналтын байгууллага маягаар ингээд барьчих юм бол за тэгээд оюутлаа 5 толгой гээд мөнгөний барьчих юм бол хинч яаж чадахгүй гэж ингээд бодож исэн хүмүүс их тийм том одоо сануулга өглөө л дөө. Тэрний үеэр анх нөгөө 60 тэрбумын асуудлыг АТГ дээр одоо би гаргаж тавьж байхад бол хүмүүс надад хэлжилжсэн. За ойрдны чуулган засварлах гэж байна. Хөл өмгийн тэмцээ эхлэх гэж байна. Наадам болох гэж байна. Тэгээ амралт.
хин ч анхаарахгүй заяа чамаг гэж хэлсэн баггүй одоо ус төрийн хүмүүс те те март чин манаач чин тэгэл одоо наадмаар те хуншилтгаа хэлэл хит чин хайрын цаг гэл тэр чин зунжанга амрахгүй нэг яваддаг бүтэхгүй гэл ингэж гэтэл зун энэ стандартыг эвдсэн баггүй та тэр надаас болсон юм чи зүгээр л монголын нийгэм өөрөө тийм болсон баггүй хөл өмбөг үзэл хөл өмгийн тоглолтны дараа нь би ч лай хийгээл те одоо би ялтай тэмцэх газар ийм бичиг өглөө прокурор ийм бичиг өглөө хийхэн сансгал ингэж хийнэ гэж яхад яг хөл өмгийн тоглолт үзэж байгаатай яг л адилхан л тийм атмосферээр үзэл а тэгээ хинч намайг тэрэн дотор чи одоо хөл өмгийн тоглолтын дундор битгий балаараад гэдэг юм хэлэхгүй байхгүй зөвөө зөвгээл ингээл улам урамшуулаад наадам одоо монголын баяр наадам болж байгаа хүү тийм ээ монголын баяр наадам одоо хоёр дахь өдөр чийлэл биэлж тусч болон зарлах тухай наадмын өмнөх өдөр өгчээсэн шүү Тэгэхдээ зарим хүмүүс аа чи одоо нэр наадам болж байгаа чинь чамаг одоо ямар тийм бэлгшээлгүй юм өдр гэл ингээл хүмүүс уурлаа штэ гэл. Ямар ч уурсан тийм сэтгэл хөдлөлтэй болоогүй. Зөв штэ бид нар баяр наадмаа наадах хэвээр. Гэхдээ энэ чинь шударга ус юм баяр дарагдаж болохгүй штэ гэл. Тэ би аяг ихтэл төрсэн бохгүй намар. За тэгээ эхлээд ганцаараа чуулган бойкотлно гэж сүүл рүүгээ олоолаа олж эхэлсэн. За Монголын түүхэнд бас анхудаа парламент ингэж гацх хэмжээнд одоо нийгмийн энэ даралтыг мэдэрч эхэлсэн. За тэгээд яасан бэ гэхэлэр за ингээл хичээл сургууль гэл за ингээл сая шинэ жил сая би 31-нд би зориудаар одоо шинэ жилийн баяр дундуур пост хийсэн шүү дээ та нар харсан байх нийтлэл бичээд нөгөө нэг хуралдаж буй хилэн гэд тэрийг маш их олон ингээд үтсэн байна а бас л чидэл яагаад чи одоо 31-ний өдөр он солигдох гэж байгаа чинь ийм хачин бичээд байгаа юм бэ гэдэг ямар ч тийм комент өгөхгүй бүгдээрээ л зөвөө баяр ёслол гэж бид нар мартаж болохгүй гэдэл ингээд одоо тэ хүмүүс чуулган завсарлаад одоо тэгээ цагаан сар болонгууд ингээд манайхан мартчихж магадгүй гэдэг нэг шиг ихтэй байгаад байгаа шүү. Хизээ чи юм болохгүй сая. Нэрээ шүү хизээ чи юм болохгүй. Шөнийн 1, шөнийн 2, шөнийн 3 гээл замагдгүй шөнийн 2-оос ахвалал нийгэм буцаад юу болов гэдгийг л ингээд хараад эхлэв. Ийм хүчтэй иргэний хяналттай нийгэмтэй болцсон цоошин 25 жил ирчээд байгааг цонхоо нэгэд мэдрэхэл гэж би ойлгох хэлээд байгаа хгүй. Тэгэхэмэл Монгол улсын төрийн одоо шийдвэр Монгол улсын одоо энэ атгалаад энэ парламентын хилцэж байгаа дистралын ирэмцэгт арай илүү тийм одоо агуулгын хөд их баяжчих баха. Атлаа дээр татварын багц хуулаа яри энэ ч хүлээлт. Тэгхгүй тэгэл ингээл нэг юм жижиг сачиг ингээл нэг хуулиуд цонсгол гэдэргээл нэг ийм хүмүүс оруулаад асуулга гэдэргээл ингээл гаргацгаагаад энийг яг хойш нэрмэлэх хэрэгтэй байхгүй бид нар. Тийм учраас бид нар чинь их хурлын дарга хэрэгтэй байгаа юм да. Тэр нийгмийн атлаа жоох мэдэрдэг хүн байгаасаа. За нэмэр болтгоо маа гэхэд нэрмээс болохгүй юм байгаасаа. Өнөөдөр бол яг ингээд анзарч байхад олон нийтийн хандлага бол та бүхний хэлж байгаа шиг энэ шудраг бос зүйл за энэ манан гэдэг энэ зүйлтэй бол тэмцгийг маш их дэмжиж байгаа. А гэхдээ зүгээр асуумар санагдчихэл ягаад өнөөдөр оюун эрдэнэ аюур сайхан бол бацаандан гэдэг нэг ийм таван гишүүн байгаа юм бэ? Магадгүй энэ одоо асуудлуудыг энэ парламентд сууж байгаа олон гишүүн одоо сүүлийн 28 жил баг хөнгөл мэдээд ирсэн байлгүй гэдэг. Ягаад зөвхөн та бүхэн гэж? Энд магадгүй цаана нь ямар нэг утга шалтгаан байна. Яг уу Yern bol zuger in odo manan in bol odo gitte gishud öörste odol oilgoj jagsh baina. Bür inged odo yaakh neri nilad yaakh bür inged 7 8 songogtsan tiime. Gitte yaakh 2 3 khalag shu baina sht barag taaj baina. Sai enig in systemiig oilgoj jagsh tai der gij inged odo yaarj unkher yak in bodto yim baina. Gij harj jaga odo Mahmud Ulst turch tas baina shu. Tkhlere in bol inged nugo huuragtsan baina yim shu. Huuragtsan. А тэгээд нөгөө нам гэдэг ийм том үнэт зүйл дотроо хараад нам дамсан ийм нөгөө нэг дээгүүрх ийм систем байна гэдгийг олж хараад. А зүгээр яг энэ л би яагаад ингээд одоо нөх олж хараад ингээд яриад анх тэгэл анх дуурч холгоноос ахвал ингээд яваадсан байх лэр энэ системийг би 2014 онд ойлгосон байхгүй. Яг тэр Мексикт би нөгөө нэг одоо бас яг энэ далд эдийн засаг далд ирэх мэдл Албан бас ирэх мэдлийн тухай тийм хичээл авчихсан. А тэгээд хууль хяналтын байгууллагыг яадгүй, төрийг яадгүй, сонгуулийг яадгүй, намуудыг яадгүй. А тэгээд энэ одоо жишээлбэл том тэр хар танхим маш их трилион доллар хэрэгж байгаа мөртлөө анхан дунд чатан яг ядуу хэвээр байгаа. Тэгээд албаар ядуу байхыг хүсдэг. Яг тэгэхээр ядуу биш болохоор дүгнэлттэй нийгэм болчихно гэж боддог. Ийм одоо албан бус систем. Тэгээд дэлхийн даяар одоо юм кросс катинг гэж ярьдаг юм. Одоо үндсэнд дамсан хэв шинжтэй ийм бүтцэл байна. А энийг яг одоо энэ нэг тийм ээ одоо юу гэдэг юм. Манайд бол одоо нүүрс.
За энэ төмрийн хөтөр алт. За тэгээд одоо зис тийм ээ. Яг энийг ингэж ахыг санаарахж байгаа. Тим одоо тогтолцоо бол ингээд байж болох юма гэдэг зүгээр би яг тэр үед нөө тэр юм дээр ойлгож авчихсан. Тэгээд энэ бол манад яг бодтой гэдгийг хүмүүс яриад эхэлсэн. Гэтэ яг системчилж яриаг байхгүй юу? Тэгэл нямд орж байгаа бол яг тэр 49-т албатай нэг хэсгийг нь алт ууй дарга бол өөрөө хилмэгцсэн учраас бас нэг хэсгийг нь те. А гамболд бол энэ үл зөвхөн одоо прокурор гэдэг талыг ингээд хараал нэг үүрэл нөө зааныг зарим нь хошуу гэдэг юм юу амтэн байд юм байна. Зарим нь заан гэдэг чинь дөрвөн баг нь байд юм байна. Зарим нь заан гэдэг чинь ийм одоо том юу байд юм байна гэдэг нь тэмтэрч үзээд хэлээд байсан гэдэг шиг. Яг томьёолынхын хувьд ийм албан бус системийг үүсгэсэн байна. А хууль нэлтийн байгууллагыг ингээд бүр шопротлоод ингээд авцсан ийм далд систем үүсгэсэн байна. А тэгээд нөгөө нэг ард түмэн сонирн биш. А нийгэм хөгжин сонирн биш. А зөвхөн одоо ч үеийн стратегийн орд газруудын баялагийг 15-20 жилийн хугацаанд нь хамж авч хязгааргүй хэрэг мэдлийг үүсгэх гэсэн ийм тогтолцоо байна гэдгийг л одоо ингээд хүмүүс ойлгочих жоох байхгүй. Тэгэхээр их хэлбэрхэн болоод эхэлж байгаа. Юмнууд ингээд одоо уншигдаад. Гэтэ одоо хүртэл яг энэ гол зангилаануудыг нэрлэж чадахгүй л явж байгаа бид нар. А явандаа ингээд энэ зүг тодорхой болно. Зүгээр яг үүндээ манай одоо элбэг төрж ерөнхийлөгч манай инх бол дарга гэдэр бол зүгээр л тийм жижигхэн тоглоомд нөхөхгүй. Нэрэн шүү. Жижигхэн тоглоомд. Энэ ингээд цаашаа хөвгдөөд явхлаар их сонин сонин дүр зургууд бол цаашдаа гарах байхаа гэж би бас бодож байгаа. За яг тэрийг бол би ингээд цаг нь болохоор ярья гэж бас бодож байна. Тэрийг бас төвчөрт хүлээчих тийм. Магдгүй одоо ингээд яг талбай дээр тэмцэж байгаа энэ таван гишүүн маань албан тушаалд очиход. Магдгүй одоо энэ хөлт гэдэг хүн өөрсний дараа чинь. Яг би тэрийг айгу тодорхой хэлээд байж тээ. Яг уу ер нь чиглэл одоо юу гэдэг юм. Надаа ч нэ одоо парламентын гишүүн басны дараа одоо саналууд бол бас гой гой саналууд ирсэн шүү дээ. Би бас тэр хүмүүст бас баярлаа гэж хэлхийг хүсэж байгаа юм. Өмнөх цагийн газарт ч одоо бас ажиллах санал над ирдээсэн. За сая та шин цэгийн газар байгуулагдаач бас саналууд иржсэн. Тэгээ нэг зүйлийг хүмүүс ойлгох хэрэгтэй байна. Нийгмийн өөрийнх нь одоо хүлээлт намайг их хурлын гишүүнээр ажиллаа л гэж байгаа байхгүй дээ. Ойлгож байна тий. Нэг үрлэл яагаад заавал та тав юм? Тэг нэр яагаад заавал бид тав юм? Яг л гишүүн байж ижил а тэгээд тэр дундаа анх удаа сонгогдсон сайд болоогүй гишүүн ингэж одоо галыг өөр дээр авах тийм боломжтой л тогтолцоо байхгүй дээ. Тэнгэр шинэ нэг удаа сайд хийцэн ч юм уу 2-3 удаа сонгогдсон гэдэг хүмүүс бол аль хэдийн нэг жижигхэн юмд гогдуулаад тэгэл тэрэн дээрээ барьталагдаад нөгөө систем дотор ороод эргэцсэн гэхгүй юу. Тэгээ тэрийг нь гаргаж ирэхлээр чи одоо ямар өөдгөө юм бэ? Би чиний дээр асуудал чинь зөвсөлж өгчсэн биз дээ гэдэг байдлаар за одоо яг нөгөө нэг сошиал хэлээр бүлдгдүүлнэ. Устрын хэллээр барьцаалагдана. Ийм асуудалд орчтой. Тэгэлэр яг энийг бол би зүгээр өөрийнхөө одоо шинэ гишүүдийн эн цаг үеийн түүхэн үүрэг юм аа л гэж би бодож байгаа хөх. Тэгэхээр би ямар ч албан тушаалд очихгүй дээ. Тэ надад итгэж байна. Магадгүй одоо бас нэг хэсэг ийм зүйл яригдсан. Та бүхэн ингээд тэмцэл хийгээд сэргүүлээ илэрхийлээ явж байгаа. Нөгөө жидүү гэдэг нь том асуудал баа шүү дээ. Энэ жидүүг дарах гэсэн ийм одоо юу гэдэг нь нэг хэлбэр байна. Үүний цаана нөгөө жидүүгөө хамгаалж үлдэх гэдэг байна гэдэг юм асуудал ирсэн. Та бүхний зүгээс одоо энэ жидүү гэдэг асуудлыг юу гэж харж байгаа. Энтэй тэмцэн юм шүү. Хүн адилхан юм. Одоо тэмцэж байгаа шиг. Тэгтээ яг би нэг хэлсэн шүү дээ. За яг ер нь зүгээр 60 тэрбум гэж явж байгаа цөлөөр гэдэг бол сэтгүүл сэлгэцсэн тий. За яг энэ бол улс төрд бол одоо маш тийм танил технологи. За жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой төр зээл авсан тийм ээ тэр зүйлийн одоо ингээд уг үнцгийг судлахаар нэг сонин. Яг би бол зүгээр одоо өмнөх соёл нь хэзээ ч одоо жижиг дунд үйлдвэрлэл шударга явж ирээгүй. Бадамжуна гэдэг хүн бий болгосон. За тэгээ бадамжуна гэдэг хүн бий болгоод яасан байхлаа ерөөхдөө одоо ингээд нөгөө бүр барьцаагүйгээр ингээд өгдөг байсан байна. За тэгээ банкнд ороод сүлд явж исэн чинь яасан байхлаа Эрдэнэтийн засгийн газрын үед сэргэлэн гээд нөгөө уяач сайд байгаа шүү дээ. Нөгөө сайд мань болохоор банкнаас аваад өөр дөр автсан. За тэгээ засаг мацаг солигдоод ингээд автсан. За тэгээ яах вэ гэхээр гишүүдийн хувьд одоо ийшээ их ингээд орооцолтоод за тэгээ энэ нь гарч ирээд ийм том асуудал болсон. За ер нь бол хардаа энэ жижиг дунд үйлдвэрийн энэ асуудлаар дамжиж энэ одоо маш зөв зүйлийг эхэл тавьсан гэж би зүгээр бодож байгаа. Энэ магадгүй одоо сайтар босруулсан улс төрийн агтч байсан байх нэг талаа. Гэтэ энэ нөгөө нэг юм маш тийм зөв зүйл болоод тохирцсан. За тэгээд сая одоо прокурорас албан тушаалтлаа одоо уруулан ашиглаж бусдад давуу байдал олгосон. Гэвд их татад ороод ирцэн, тийм ээ? Яллагчсаар татад. За наад чинь одоо их гоё юм болно. За
болж байна. За жижиг дундтай холбоотой асуудал дээр бүх сангуудыг шалгана гэдэг би угаасаа зарлцсан бичиг авсан байгаа. Одоо ингээд энэний дараа энэ асуудлуудыг би ингээд яриад одоо эсвэл жинхэнэ бадамжунаас нахуулаад ингээд шүүртэд тэр махсууны анхдугаараа яасан яах вэ? Тэр Алтай констракшны Батэрдэнэ гэдэг нөхөр ганцаараа авсан. За тэгээд аль нь хатлам зүйлийн хоршоотой ингээд энэ бүх зүйлүүдийг би гаргаж тань. За тэрийг бол ихэлтэй байж болно. Гэхдээ түрүү авлигын эсрэг парламентын бүлэг энэ дээр бол ажиллах ёстой юм үүрэгтэй. За надад нэг юм санам байгаа даа. Яг ийм адилхан зөвлөлт түүний стратегийн орд газар концесс тендер авцсан уусуудыг яах вэ? Энд чинь нэг концесс нь магадгүй ч хэлбэл нийт жидүүгээсээ том байгаа шүү дээ. Жишээлбэл их хурлын гишүүн байж байгаа стратегийн орд газар өөр төрөй бичүүлээд авчиж байгаа ерхий сайд тэгвэл албан тушаал оруулаа ашигласан болох уу юу гэдэг би одоо прокурорас асуух гэдэг. За энэ бол их тийм сони юм болов л да. Тэгээд хэрвээ яг энэнгүүр ингэ явах юм бол жигнэсээ шударгаас тогтох байх. Ер нь энэ парламентын гишүүдээс ер нь үлдэх хүн бараг байхгүй дээ. Бүгдээрээ яллагчаар татгадаад тэгээд явах байх. А энэ дээр тэгшээ хандахгүй бол энэ бол улс төрийн жүжиг байсан гэдэг нотогдно. Тэгэхээр бол одоо яг үгээр гэхээр өнөөдрийн ч гэсэн энэ хилцүүлгийн бас нэг гол зүйл нь тэр байлаа л да. Албан тушаалтан хүн бусдад нөлөөлөх замаар тийм ээ төрөөс хайцсан стратегийн орд газруудыг яаж гартаа оруулж авбаа? Яаж энийг хятадуудад зарж чадваа? Тийм ээ? Яаж өөрийнхөө компанидаар концесс аваад их хурлын гишүүн гэж яваад байгаа мөртлөө би нөлөөлөөгүй гэдгээ нотлох гэдэг юм. Энэчнээс маш гоё юм гарч ирж байгаа. Нэгүгээр л одоо улс төр бизнес хоёр заагтаа байх болжээ. Би бол одоо хуульчлал гэж бодсон. За үнэхээр чийлэл одоо энэ дээр ингээд сургамж аваад энэ чинь гарцаах хэрэгтэй шүү дээ. Улсын их хурлын гишүүний хамаарал бүхий этгээдүүд төрийн болон төрийн тусгай сангаас ямар нэгэн байдлаар өөртөө давуу байдал үүсгэн эрүүгийн хуультай болох хэрэгтэй. Одоо улсын их хурлын гишүүд өөрийнхөө хамаарал бүхий этгээдүүд төр нэгч тендер тийм ээ нэгч концесс авах хэрэггүй байх хэрэгтэй. Улсын их хурлын гишүүн нэгч ахトゥ хамаатан садна. Өөрийнхөө хамаарал бүхий этгээдүүдийг төрд ажиллуулахгүй байх хэрэгтэй. Тэгээ хуульчилж байгаа гэж би одоо бодод байна. Одоо тэр хуулийн дээр ийм залтууд байхгүй шүү дээ. Байхгүй. Байлгадгүй байхгүй наад гэдэг чинь. За тэгээд чил одоо гэр бүлээрээ төрд ажиллаж байгаа хүмүүс байж шүү дээ. Өнөөдөр айгүй тийм гоё юм яриад явж байгаа хүмүүс байна. Бүр ингээд одоо нөхөртөөгөө охинтойгоо хүүтэйгээ дөрүүлт арга. Төрийн алба. Тий, төрийн алба. Тэгэхээр яг энэ чэнээс одоо ингээд хүмүүс айгүй тийм гоё юм яриад байгаа байхгүй юу? Гэхдээ яагаад намайг их хурлын гишүүн болсон чинь манай нөхөр угаасаа л насаараа төрд ажиллаж ирсэн шүү дээ. Манай охин ажиллаж ирсэн шүү дээ. Хүү ажиллаж ирсэн шүү дээ. Тэгвэл тэр яг сайн прокурор оруулж ирсэн шиг албан тушаалаа одоо уруулан ашиглаж байгаа хэлбэр биш юм уу хүүгээ томилчихж байгаа. Тэгвэл Монгол 76-ын парламентын гишүүн байна. 76-ын парламентын гишүүн хэрвээ нийтийн эрх ашигын төлөө тангараг өргөегээд зүтгэсэн юм бол бизнес тохирох хэрэгтэй шүү дээ. Ястаа ахгүй яг л энэ чинь нэг нийтийн эрх ашигч нь өөрөө золиос шаардах хэрэгтэй шүү дээ. Тэгвэл яг үгээр их хурлд ордог хүн одоо компани аяг хүнд байдлаар орох хэрэгтэй. Төрөөс тендер авчлахгүй. Одоо эхлэр хүүхдүүдээр нь одоо ингээд ажиллаж байвал тэрийг ингээд болиулах хэрэгтэй. Чидэр манай дүү төрд ажилладаг байсан бохгүй. Би их хурлын гишүүн босныхаа дараа би зүгээр дүүдэд хэлсэн бохгүй. Хил амны ядарга. Одоо тэгээ манай жолоочийг хамт явьж байгаа шүү. Зүгээр яг энэ би нэг тийм өөрийгөө ингээд гаргаж яриад байгаа биш. А зүгээр яг энэ чинь ингээд шахах гэсэн бохгүй тэг адилхан. Тэгэхээр яг зүгээр нэг юм ингээд гаргаад сэтгэл солиол нэг өөр юм биш ээ ингээд жигтгэн яваасаа гэж бодож байгаа утгаараа энэ зүйл рүү нэлээд тийм томоохон асуудалтай талацтай орно. А өөр нэг зүйл ер нь зүгээр яг би бас ингээд их хурлын гишүүдээ сэтгүүлчтэй ч гэсэн нэг зүйл барьж авал тэгээ тэрнийг мухарлахын төлөө жоох яваач. Тэгхгүй тэгэл ингээл сэглээл даваа гаргийг нэг юм яриал. Тэгэл тэрийг чуулган дээр октоороор яриал. 49% та тэмцэнэгэл явж исэн хүн өнөөдөр 49%-ийн шал эсрэг юм яриал. Яг бид одоо нэрлж баримттай ярьж одоо зүгээр нэг ангид байгаа гишүүнийхээ бас нэр төрд халдаад яхав гэж бодож байгаа болохоос ш. Нэг нүрний доо хит одоо хоёр амьдэрдэг тий. А нэг юм гаргаж авч байгаа тохироонд ордог. Тэгээд албан тушаалын төлөө нүдээ өгөхөөс боцохгүй. А тэгж явж байгаа нэг тендер модлэр авчдаг нэг ийм юм чинь одоо төлөөллийн энэ парламентын хувьд энэ парламент төрийн нэг хүндийг унгаагаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг ингээд ийм ижлэхэн байдлаар ингээд шийдэгдэн аян хуулийн төслийг би өөрөө өргөн барина гэж бас бодож байгаа. Тэгээд дэмжээрээ. За. Тэгэхээр тав тэрэн бас ярилцах цаг өндөрлөх ярилгад тохиолж байгаа. Ер нь бол ингээд тарны харин сонсоход энэ их хурл гэдэг чинь гэсэнтэй тавруу дууссан юм шүү дээ. Та хэллээ шүү дээ. Одоо ингээд жижүү тендер концесс одоо юу гэдэг нь тэр сүүх хөрөнгөөр хайгуулсан орд газруудыг хурлын гишүүн нь одоо авт авсан юм асуудал байхаар энэ 76 бол угаасаа эргэв юм. Тэгээд тарвал яасан юм бэ? За ийм одоо тарах асуудал ч гэсэн өнөөдөр яригдчихэж байгаа. Хоёрч одоо арцсан намын бүлэг ярьж байна. Хурлын гишүүн мөнх бат ярьж байна. Энд дээр та бас ямар байна?
Яг зөвөр нөгөө инх бол даргаыг огтруулъя гэсэн чинь засгийн газрыг унгаа гээл дараа нь инх бол даргаыг огтруулъя гэсэн чинь парламент тарах тухай ярьсан л да. А Эрдэнэ дарга эхлээл парламент яхалаа тарах хэвээр би чинь парламентд тайртай гэсэн чинь одоо миний инх болтыг огтруулах юм бол манай парламент тарах хэвээр гэж хэлэл л да. Тэгэхээр яг парламент тарна гэдэг бол тийм одоо амархан шийдэх зүйл бас биш. Яг л энэ жинхэнэсээ нөгөө нэг төрийн тархлаатай холбоотой юм асуудал болно. А зөв сонгогдตก парламентийн засгалтай үед бол тарчдаг л да. Зөндөө одоо японочнууд дайнал парламентд тарчдаг тийм ээ. А бидний хувьд бол бас яг хөө зөвөр бодох хэвээр юм цаг үе гэж би зөвөр бодож байгаа. Тэгэхээр миний хувьд бол нухацтай хандна. Энэ парламентийн нөөцийг шавхахыг бас хүснэ. Өөр нэг зүйл. За парламент чинь үнэхээр одоо муухай болсон байна гэдэг. Үнэн үнэн тийм. Гэхдээ энэ зөвхөн энэ парламент биш байхгүй юу? Энэ 27 жилийн парламент бүгдээрээ л юм байсан. А харин яасан байхлаа бүгдээрээ гар ороод ярьтгуулсан байхгүй юу? Зөвөр боддоо хин одоо Эрдэнэттэй холбоотой ийм асуудлыг ер нь гараж тавьдаг гэсэн өмнө тохирдглосон байхгүй юу? Эрдэнэтийн талаар ярьдагсдгүйч байсан юм уу? Би мэдэн штэ, байдгүй байсан штэ. Нэрэ байдгүй байсан. Хин чийл бол одоо элбэг дээрч тэнцээ овоолсон шорог шахаад байдаг юм аа. Тэр хар отгоо гэдэг хүнтэйгээ одоо тийм ээ шахаа хийгээд байдаг юм аа гэж ярьдаг гэсэн юм. Хин одоо чийл бол баяр элбэг дээрч инх болох гурав нийлүүлээд энэ чинь авилгын систем хийчихэд байж штэ. Хууль хяналтын байгууллагынхаа ийм асуудлуудыг ингээд байж тэгээ. Хин тэнэг юм шиг одоо юу гэдэг нь авилгатай тэмцэх газар өөрөө авилгын загламаас эцэг боллоо гэж бид нар шиг зарлаад байжсэн юм байна. Энэ бол яг зөвөр ийм одоо бас уст төр шин үе солигдож байгааг юм бас нэг жижиг гинч гэсэн баталгаа гэж бас бодож байгаа. Тэгээ яг муу харагдаад байж магадгүй. Гэхдээ их зөв зөв рүү Монголын нийгэм өөрөө явж байна. Цаашдаа ингэж хаац айлж хааж нууж прокурор ярьж байлаа шүү дээ. Алийн болгон нууж авах юм бэ гэдэг. Алийн болгон гэдэг чинь нууж авсан гэсэн үг байхгүй юу? А би ихтэй бас одоо ерхий прокурорын үгэнд баярлсан. Зөв. Одоо нуужлахгүй шүү дээ. Тэ мэ? Хамгийн асуудалтай байгаагаа, хамгийн хүнд хэцүү, хамгийн олон нийтийн анхааралд орох боломжгүйгаас нь эхэлж гараад. Тэгвэл илүү шударгал. А илүү энэ системээ цэгцлэх юм боломж бас үүсэх юм аа. Тэгвэл ингээд нөгөө сонгуульд нэг зориулаад ингээд. Одоо нөгөө талаар яг хөө энэ систем руу яагаад бид нар орсон бэ гэхэлэр хүнтэй холбоотой 50%, үндсэн хуулийн тогтолцоотой холбоотой 50% байгаа. А үндсэн хуулийн тогтолцоотой холбоотой 50%-ийг удахгүй миний хувьд нөгөө өмнөх бүх протоколуудыг задлаад ном болгож байгаа. Тэрийг би одоо сэтгүүлчдэд бас одоо судлаач нарт зориулсан тийм гарын явдал болно. Би бүр ингээд сорон зай альсыг нь аваад сидэн дээр болгож байгаа. Тэр үед санжаа сургийн зоргийг үйлчилжсэн, элбэг дээрч өрхөлөгч үйлчилжсэн, баяр дарга үйлчилжсэн тийм ээ. Маш их сонирхолтой. А яагаад хин чинтэй хариуцлага тооцдгүй нийгэм бий болцсон юм? Яагаад стратеги орд газруудыг энэ өмч хөвчлийг хитгэн компани авцсан юм? Бараг бүгд харагдчихаг. Тэгэхээр бид нэр нөгөө нэг сэтгэл хөдлөлөөс ангид илүү системтэй нөгөө углуургаа судалж ийж нэг үрхэл бид юу болцсон бэ гэдэг өвчнийхөө оншиг зөв тогтоож ийж юм хэрэглэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол нөгөө нэг юу өвдөд байгаагаа мэдэхгүй мөртлөө ингэчүүл болно гэж юм уу ингээд ард түмэндээ хутлаа яриа. За альс бол одоо ингэчүүл болно гэдэг. За эсвэл энэ сонгуульд бид нар ингэчүүл болно гэдэг одоо ингэхэ болмоор байна. Бид нар өнөөдөр бүгдээрээ нийгэм ингээд болохгүй болчиход байна. Жини коэффициент чинь амар болчлоо. Төр төдийн иргэдийн ихтгэл чинь 5% руу онцлоо. Шударгасны хөсөмжл 97% болчлоо. А инфляци буюу энэ өргөн хүлээний барааны бүтээгдэхүүн чинь дандаа 2 орчимтой тоотой явдаг болчлоо. Инглиэр чи хүн цогцох нь ойлгомжтой байхгүй та. Энийгээ зүгээр мэдрээд яаж энийгээ засах вэ гэдэг дээр одоо хариу үйлдэл цаг одоо мэ одоо нам харгалзахгүйгээр энийгээ мэдрээд хариу үйлдэл хийхгүй бол яг өмнөөсөө одоо чиглэл тогтолцоогоор харьцуулах та. Тэр тунд магадгүй бидний үнэт зүйл одоо ардчлалын зарим үнэт зүйлүүд доголдох. А энэ том давалгаагаар магадгүй бид нар чиглэл парламентын цэглэлээ алдах. Тэ мэ? Ийм эрсдлүүд байгаа байхгүй та. Тэгэхээр энийг бид нар одоо нэг тийм хуваа хийчихсэн байдлаар ч юм уу биш их тийм нухацтай хараад системтэйгээр ингэж үнэлж дүнэхгүй болохгүй наа гэд. Тэгэхээр би баярлаж байгаа. Төрийн ордны тоторх уур амьсгал өөрчлөгдөж байгаа шүү. Тийм эхний чагсааллын үед бол шоолуулж байсан. Хоёр дахь чагсааллын үед бол имэйлт орсон байлаа шүү. Тэр нь л их сайн чанар. За бидний урилгыг хүлээж авч ярьсан танд баярлалаа. Таны цааш та ажилд амжилт. За баярлалаа. Анхаарлаа дас үзэх та бүхэнд баярлалаа. Манай өнөөдрийн ярилцлагын төлөвлөгөн зочноор Улсын хурлын гишүүн Оёрд